Өчигдөр ерөнхийлөгчид асаалтын хуйгийн ихчийн охиныг авлигалтад тэмцэх газраас садуулсан байна. Энэ талаар өмгөөлөгч чулуун чимгээс тодруулахад алтан хуйгийн ихчийн охиныг авлигалтад тэмцэх газраас цагдан хорьсон үнэн ямар үндслээр хорьсон талаар мэдээлэл одоогоор алгана. Өмгөөлөгч авахаар ажиллаж байна гэсэн мэдээллийг өглөө. За хүнийг гэмт хэрэгт холбогдуулан шалгахта гэр бүлийн орчин тойрных нь хүмүүсийг ийхүү шил дараалан хорж байгаа нь хүний эрх ноцтой зөрчилж байгаа үйлдэл гэж өмгөөлөгч хэлсэн. Харин ихчийн охиныг нь хорьсонтой холбогдуулж ерөнхий сайд асан алтан хуйг цахим хуудсанда өнөөдөр эх орныхоо төлөө дуурсан хүний ах дүүг нь барьж хорин айлхан сүрдүүлж хилмэгдүүлэн зохиомол хэрэгүүлсгэж эх орныхоо баялагийг үнгүй өгөх гэрээхийн хувилцсан хүмүүсийг шагнаж урамшуулсан өдөр байлаа гэж бичсэн байна. Ерөнхий сайд асан алтан хуйг гүйцэтгэх засаглалын тэргүүний ажлаа хүлээлгэн өгсөний дараа түүний ойр дотны хүмүүсийг хууль хяналтын байгууллагаас шалгаж эхэлсэн. Тухайлбал түүний ахлах зөвлөхөр ажиллаж байсан ганц үхийг түүний охин Саран Заяг хөргөн хүү гэгдэх засгийн газрын хэрэг эрхлэх газрын дидаргаар ажиллаж байсан Дэнзэнг шалгаж байсан юм. Тэгвэл хэдхэн хоногийн өмнө түүний эхнэрийг хил гарах эрхийг нь хаасан, за түүний дараагаар дүүг нь, за ихчийнх нь охиныг инхүү цагдаа хорлоо. Харин одоо бид үргэлжлүүлэн ерхий сайд асан алтан хуйгийн дүүг энэ сарын 16-нд авлигатай тэмцэх газраас барьж хорсонтой холбогдуулж өмгөөлөгч гих чулуун чимгээс өчигдөр оройд тодруулсан ярилцлагыг үзэгч танд хүргэх гэж байна. За Наранцтан нэг чудаа төрийн албанд ажиллаж байгаагүй хахад төрийн албан тушаалаа уруулан ашигласан гэх үндслээр эрүү үсгэсэн гэж өмгөөлөгч нь бидэнд хэлсэн юм а. Сайн байна уу орой минь. Тэгэхээр алтан хуйгийн дүүг одоо хорсон гэсэн энэ мэдээлэл гарлаа л да, энэ яг үнэн үү? За энэ бол бодтой мэдээлэл. 2016 оны 11 сарын 16-ны өдөр буюу өчигдөр болвол Наруу Овогта Наран цэцгийг болвол 2461-р ангид болвол саатуулж эхэлсэн байгаа. Яг ямар үндслэлээр одоо түүнийг саатуулсан юм бэ? За ер нь бол Наран цэцгийн хувьд бол өчигдөр буюу 2016 оны 11 сарын 16-ны өдөр бол холбооны бүгд найрамдах Герман улс руу бол эмчилгээнд явах гээд онгоцон суух одоо үедээ бол өөрт нь бол хөлийн хориг тавигдсан байгааг тэр үед л мэдсэн. За ингээд бол авлигатай тэмцэх газраас бол мөрдөн байцаагч бол 2-3 зүйл тодруулах гэсэн юм аа гэд ингээд тэр өдрийнхөө 11 цаг 30 минутын үед бол авлигатай тэмцэх газрын албан байранд аваачсан байдаг. За ингээд бол бүтэн 8 цагийн турш бол өрөөндөө бол орхиод хүн гарч оруулахгүй, өмгөөлөгчтэй чуулзуулахгүй тийм ээ. Хүний эрхийг маш бүдүүлгээр зөрчөөд ингээд бол хууль бусаар буюу хүнийг бол 8 цаг одоо тасралтгүй бол хоол унд чөглөгөө тийм ээ. Одоо гаднаас бол өмгөөлөгчийн оруулахгүй юм байдалтайгаар бол байлгаж байгаад орой 21 цагийн орчим бол шүүхээс бол цагдаа орох бичиг ирсэн ингээд хорьсон байгаа. За ер нь бол хорьсон үндслээр тайлбарлахтаа бол Наран цэцгийн тухайд бол Эрүүгийн хуулийн тусгай анги 263-2 буюу төрийн албан тушаалтан эрх мэдлээ урвуулах эрүүгийн хуулийн 150 буюу 153 зааснаар бол бусдын төрөнгийг завших өргөдүүлэх гэсэн ийм зүйл ангиудаар бол эрүүгийн хэрэг үүсгэсэн гэдэг үндслээр бол хорьсон гэж тайлбарласан. Одоо юу гэдгийг хэлээр гарах асуудлыг нь урьдчилж одоо мэдгдсэн байх хэрэгтэй шүү дээ. Тэгэд яг одоо танд одоо хэлхий хорог тавилаа гэдэг ийм мэдээллийг урьдчилж цагдаагийн байгууллагаас, суул хэмнэлтийн байгууллагаас өгсөн болов. За Наран цэцэггүй миний хөшлөлөгчийн хувьд бол нэг ч удаа тийм ээ хуулийн байгууллагаас дуудаж байгаагүй. Энд чи урд нь бол ядаад тийм ээ 2-3 удаа дуудаг ч юм уу ганц удаа дуудаад одоо ирэхгүй байсан асуудлын тэр байхгүй. Өөрөөр хэлбэл нэг ч дуудаагүй. Өнөөдөр үндсэн хуульд Монгол улсын үндсэн хууль засны бол иргэн бол чөлөөтэй гадагшаа зорчих эрхтэй. Гэтэл бол энэ эрхийг бол одоо хууль бусаар ингээд одоо өнөөдөр магадгүй намайг гарах гээд явж байхад ч хөлийн хориг тавьсан байж болцчихгүй байх нь шүү дээ тий. Энийг мэддэггүй, мэдээлээгүй ийм асуудал бол байсан. Тэр бас алтан хуйг сайдын гэргийг хэлэр хэл нэвтрэх эрхийг нь хоригласан гэсэн ийм мэдээлэл гарсан шүү дээ. Тэгээ одоо энэ байдал дээр та бас мэдээлэл өгөхгүй юу? Энэ асуудал бас үнэн үү тий? Тэгээ энэ бол сэлэнгэг бол хөлийн хориг тавьсан нь бол үнэн. Гэхдээ одоогор ямар нэгэн байдлаар бол эрүүгийн хэрэг үүсгэсэн бол мэдээлэл бол байхгүй. Тэр хорж байгаа зүйл ангийн та бүр тодруулаа хэлээд өгөхгүй юу? Яг яадаг зүйл анги юм бэ? За, ер нь бол эрүүгийн хуулийн 263 гэдэг бол өөрөө төрийн албан тушаалтан эрх мэдлээ урвуулах
ашиглах одоо хэтрүүлэх гэсэн одоо зүйл анги байгаа. Гэтэл бол миний үйлчлүүлэгч хувьд төрд тийм ээ нэг хоног, нэг секунд ч ажиллаж үзээгүй юм хүн байгаа. Одоо үүсгэсэн зүйл ангийн одоо жирийн иргэн хүртэл та бүхэн харахад одоо үнсэлгүй яагаад гэхэл төрийн албан тушаалт ирэх мэдлийг хэтрүүлэх гэдэг. Гэтэл энд бол төрийн ямар нэгэн албан тушаалтан байхгүй урд байгаа ч үгүй юм хүн байдаг. За тэр эрүүгийн хуулийн 153 бол өөрөө яг бусдын төрөнгөө завших өргөдүүлэх гэсэн зүйл байгаа л да. Тэгээ энэ хэрэгтэй нь яг холбоотойгоор бол цагдаа орох захирамж гардгийн шүүхээс захирамжийн үнэлцлийг бол бид нар танилцах хэрэгтэй. За тэндээс бол харахад бол нэг А гэд компани авсан тендерийн мөнгийг бол эргэн наран туяа одоо барилга барихтаа ашигласан байж болцошгүй гэдэг үнэлэл гаргаж яриад байгаа юм. Гэтэл бол эргэн наран туяа одоо тэр яригадад хилэгдэт байгаа барилгынх нь нэгдүгээр цахиалагч бол биш. Цахиалагчийн эхнэр нь байгаа. Тэгээ хоёрдугаард хаа хамаагүй А компани авсан тендерийн мөнгө одоо эргэн одоо наран цэцгийн барилга руу орсон гэдэг одоо ийм үнэлэл гаргаж яриад ингээд хорж байгаа нь бол ер нь бол үнэлгүй л гэж үзэж байгаа. За баярлалаа. За баярлалаа.